хууль зүйл дотоод хэргийн сайдын асуудал дээр энэ оруулж ирсэн асуудал байгаа юм. Тэгээ энэнийг харахаар зэрэг нэг юм байгаа маа. Энэ хүний эрх шударгасыг хамгаалах бодлого гэдгийг ерөөсөө ойлгохгүй. Тэгээ дандаа нэг эрх зүй хууль ном тэр энийг хариуцна гэсэн юм яваад. Монголд энэ шударгасны сайттай байх хэрэгтэй. Бид нар шударгасны тэмцлийн асуудлыг яриад байдаг. Бусад улс орнууд Ministry of Justice гэдэг үндсэндээ шударгасны сайтыг нэрлэж байгаа шүү дээ. Хууль зүйн дотоод хэрэг гэж байгаа үед бол хууль зүйн сайт гэж нэг ялгаж хэлж байна. Нөгөөх нь дотоод хэрэг юм уу, нийтийн аюулгүй байдлын ч гэдэг юм уу, ингээд ялгаа явьж байгаа. Ер нь цаашдаа Монгол улсад энэ хүний эрх шударгасыг хамгаалах асуудал болж чухал байна. Тэр энэ хариуцах асуудал дээр манай энэ засгийн газрын нөхдүүчсээ протоколд орох хэрэгтэй. Хүний эрх шударгасыг хамгаалах бодлого бол энэ хууль зүйн дотоод хэргийн сайтын эхний номер нэг байх ёстой асуудал шүү. Зөрчлийн хуулийн асуудал байгаа. Сайн сонгогчтой уулзаж явах зөрчлийн хуулиар их олон янзын бодолтой байгаа. Өнгөрсөн жил 2,175,000 гаруй зөрчил бүртгэгдсэн байна. Энэ хэрээр одоо бас торгуулийн асуудал яригддаг. Энэ захиргааны зөрчлийн асуудал гэдэг бол нийгмийн дэг журмыг хангах үүднээс бол чухал л да. Тэр зөрчлийн үүдийн хэрэглээний асуудал байж. Энэ талаар одоо өөрөө ямар бодолтой байна, юу хийх вэ? Энэ одоо сонгох маягийн санкц хэрэгжүүлж сурах хэрэгтэй байна. Зарим нь одоо энэ албаагч ч өөрсдөө хууль руу чихээд байна шүү дээ. Энэ хуульний юм гарцсан юм аа гэдэг. Тэр зөрчлийн үүлийн асуудал дээр одоо бид нар бол улсын хурлын гишүүд энэ шинэ улсын хурлын тухай хууль эднэрээр бол хууль санаачлал ирэхгүй болсон. Тэгэхээр танд бол одоо маш олон хуулийн ачаа орж ирж байгаа. Засгийн газрын санаачлах хуулиуд. За дээр нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсантай холбоотойгоор эрхцүү хувьсгалын асуудлыг одоо улсын хурл тавьж байгаа. Энэ асуудал бас танд одоо өмнөх сайдаас илүү ачаал ирж байгаа. Унтаа сайд байж бол хэрэггүй. Үн мүлдэг сайж бас сайд байж болохгүй. Шинжлэгч хууль сахиулдаг хүний эрх хамгаалдаг юм шударгасны сайд байх хэрэгтэй. Доо юмны сайдын ажлыг бол зарим сайн хийсэн шүү дээ. Одоо хуулийн сайдын ажлыг сайн хийх хэрэгтэй. Гэмт хэрэгтэй тэмцэх субъект бол засгийн газар гэдээ ерөнхий сайд хэлсэн байна. Тэгэхээр энэний хүрээнд улсын мөрдөн байцаах албыг бэхжүүлэх тухай асуудал тавигдана. Шүүгч нар дур зоргоороо авирлж ийн прокурор гэдээ ингэ ярьж байна. Эднийг шалгах мөрдөх одоо энэ ажиллагаа цаашдаа яах юм бэ? Прокурорын дэргэд байх юм уу? Улсын мөрдөх албаны хажууд одоо дотроо тусгаа нэгжээр ажиллах юм уу? Засгийн газар ер нь гэмт хэрэгтэй зэвсэг ажиллаа гартаа авах хэрэгтэй юм уу?